Today we're going to talk about the Mongolian language, a fascinating language spoken by about 5 or 6 million people, primarily in the country of Mongolia, but also across the border in Inner Mongolia in China. Mongolian belongs to its own language family. It's quite different from languages like English or Chinese. But I see similarities with Japanese, interesting enough. Perhaps I'll make another video on that. It uses a case system, has a subject-object-verb word order, and expresses meaning in ways that feel unfamiliar at first, but also surprisingly logical once you begin to see the patterns. This June, I'll be traveling to Inner Mongolia, and in July to Mongolia for the first time, where one of my main goals is to experience the famous Naadam Festival, a celebration of Mongolian culture, sports, and tradition, such as horseback riding races and archery and Mongolian wrestling. And whenever I travel, I just don't visit a place. I try to learn the language if I don't know it already. Over the years, I've used many different forms to learn languages. Of course, I started over 50 years ago when they were just simple textbooks and perhaps you had a cassette or a record to go along with it for the audio, etc. In recent years, I've been able to use the newer technology that's come out, like AI for consulting and also text to voice, etc., to customize my own learning. And I've found that one of the most effective ways to do this is making up real sentences, sentences I could actually use, and at the same time understanding the grammar behind them bit by bit. So basically, it's absorbing the grammar through practical sentences, but also looking more deeply into the patterns. In other words, what the grammar is describing. So now with AI, we can generate exactly the kind of sentences we need, personalized, practical, and meaningful, and then reinforce them using text-to-speech through reading, listening, repeating, or basically shadowing, repeating as you're listening, etc. So in this video, I'll introduce you to practical Mongolian sentences, but at the same time, each example will help you understand how the language works in a way that you can apply to any language you want to learn. So let's get started. Би Тим гэдэг. Таныг хэн гэдэг вэ? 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 Би бол Японд амьдардаг хүн. Та бол хаанаас ирсэн бэ? Би бол Японд амьдардаг хүн. Та бол хаанаас ирсэн бэ? Би бол Японд амьдардаг хүн. Та бол хаанаас ирсэн бэ? Би бол Японд амьдардаг хүн. Та бол хаанаас ирсэн бэ? Би Японд амьдардаг. Би Улаанбаатарт байна. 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 Бид одоо хаана байна вэ? Би засах газар хаана байна вэ? Бид наадам руу хаашаа явах вэ? Бид одоо хаана байна вэ? Би засах газар хаана байна вэ? Бид наадам руу хаашаа явах вэ? Бид одоо хаана байна вэ? Би засах газар хаана байна вэ? Бид наадам руу хаашаа явах вэ? Бид одоо хаана байна вэ? Би засах газар хаана байна вэ? Бид наадам руу хаашаа явах вэ? Би хэл сурдаг. Би хэл сурдаг. Би өдөр бүр монгол хэл сурдаг. Би хэл сурдаг. Би өдөр бүр монгол хэл сурдаг. Би өдөр бүр монгол хэл сурдаг. Би хэл сурдаг. Би өдөр бүр монгол хэл сурдаг. Монгол хүн. Монгол хоол. Монгол хэл. Монгол хүн. Монгол хоол. Монгол хэл. Монгол хүн. Монгол хоол. Монгол хэл. Би монгол хэл сурч байна. Та монгол хэл сурч байна. Би монгол хэл сурч байна. Та монгол хэл сурч байна. Би монгол хэл сурч байна. Та монгол хэл сурч байна. Би монгол хэл сурч байна. Та монгол хэл сурч байна. Би таныг сонсож байна. Та намайг сонсож байна уу? Би таныг сонсож байна. Та намайг сонсож байна уу? Би таныг сонсож байна. Та намайг сонсож байна уу? Би таныг сонсож байна. Та намайг сонсож байна уу? Би багш байсан. Би өчигдөр хот үзсэн. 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 Би маргааш явна. Би наадам руу явна. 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 Би төв рүү явж байна. Би хөдөө рүү явахыг хүсэж байна. Би төв рүү явж байна. Би хөдөө рүү явахыг хүсэж байна. Би төв рүү явж байна. Би хөдөө рүү явахыг хүсэж байна. Би төв рүү явж байна. Би хөдөө рүү явахыг хүсэж байна. Надад мөнгө байна. Надад камер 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 байна. Надад цаг байхгүй. Би ойлгохгүй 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 байна. Та монголоор ярьдаг уу? Та анх удаа ирж байна уу? Та монголоор ярьдаг уу? Та анх удаа ирж байна уу? Та монголоор ярьдаг уу? Та анх удаа ирж байна уу? Та монголоор ярьдаг уу? Та анх удаа ирж байна уу? Та хаанаас ирсэн бэ? Энэ юу вэ? Тэр хэн бэ? Та хаанаас ирсэн бэ? Энэ юу вэ? Тэр хэн бэ? Та хаанаас ирсэн бэ? Энэ юу вэ? Тэр хэн бэ? Та хаанаас ирсэн бэ? Энэ юу вэ? Тэр хэн бэ? Та удаанаар ярьж өгөөч. Надад туслаач. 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 Би монголоор ярьж чадна. Би ойлгож чадахгүй байна. Чадна. Чадахгүй. Ярих ярьж чадна. Ойлгох ойлгож чадахгүй. Чадахгүй. Байхгүй. Би монголоор ярьж чадна. Би ойлгож чадахгүй байна. Чадна. Чадахгүй. Ярих ярьж чадна. Ойлгох ойлгож чадахгүй. Чадахгүй. Байхгүй. Би монголоор ярьж чадна. Би ойлгож чадахгүй байна. Чадна. Чадахгүй. Ярих ярьж чадна. Ойлгох ойлгож чадахгүй. Чадахгүй. Байхгүй. Би монголоор ярьж чадна. Би ойлгож чадахгүй байна. Чадна. Чадахгүй. Ярих ярьж чадна. Ойлгох ойлгож чадахгүй. Чадахгүй. Байхгүй. Би наадам үзэхийг хүсэж байна. Би монгол хоол идэхийг хүсэж байна. Хүсэж байна. Явахыг хүсэж байна. Би наадам үзэхийг хүсэж байна. Би монгол хоол идэхийг хүсэж байна. Хүсэж байна. Явахыг хүсэж байна. Би наадам үзэхийг хүсэж байна. Би монгол хоол идэхийг хүсэж байна. Хүсэж байна. Явахыг хүсэж байна. Би наадам үзэхийг хүсэж байна. Би монгол хоол идэхийг хүсэж байна. Хүсэж байна. Явахыг хүсэж байна. Би хэл сурах дуртай. Би морь унах дуртай. Дуртай. Аялах дуртай. Би хэл сурах дуртай. Би морь унах дуртай. Дуртай. Аялах дуртай. Би хэл сурах дуртай. Би морь унах дуртай. Дуртай. Аялах дуртай. Би хэл сурах дуртай. Би морь унах дуртай. Дуртай. Аялах дуртай. Би морь унаж үзсэн. Би монголоор ярьж үзмээр байна. Би морь унаж үзсэн. Би монголоор ярьж үзмээр байна. Би морь унаж үзсэн. Би монголоор ярьж үзмээр байна. Би морь унаж үзсэн. Би монголоор ярьж үзмээр байна. Монгол хэлний дүрэм Япон хэлний дүрмээс тийм ч өөр биш. Энэ илүү амттай. Тэр ресторан эндээс илүү хол байна. Монгол хэлний дүрэм Япон хэлний дүрмээс тийм ч өөр биш. Энэ илүү амттай. Тэр ресторан эндээс илүү хол байна. Монгол хэлний дүрэм Япон хэлний дүрмээс тийм ч өөр биш. Энэ илүү амттай. Тэр ресторан эндээс илүү хол байна. Монгол хэлний дүрэм Япон хэлний дүрмээс тийм ч өөр биш. Энэ илүү амттай. Тэр ресторан эндээс илүү хол байна. Та надад хэлж өгөөч. Та надад тусалж өгсөн. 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 Би аялж монгол хэл сурч байна. Би явж хоол идсэн. Би аялж монгол хэл сурч байна. Би явж хоол идсэн. Би аялж монгол хэл сурч байна. Би явж хоол идсэн. Би аялж монгол хэл сурч байна. Би явж хоол идсэн. Би виз авах хэрэггүй. Би Япон хүн. Би монгол хэл сурах хэрэгтэй. Би виз авах хэрэггүй. Би Япон хүн. Би монгол хэл сурах хэрэгтэй. Би виз авах хэрэггүй. Би Япон хүн. Би монгол хэл сурах хэрэгтэй. Би виз авах хэрэггүй. Би Япон хүн. Би монгол хэл сурах хэрэгтэй. Би маргааш явах ёстой. Би эрт босох ёстой. Би монгол хэл сурах ёстой. Би маргааш явах ёстой. Би эрт босох ёстой. Би монгол хэл сурах ёстой. Би маргааш явах ёстой. Би эрт босох ёстой. Би монгол хэл сурах ёстой. Би маргааш явах ёстой. Би эрт босох ёстой. Би монгол хэл сурах ёстой. Би энд сууж болох уу? Би зураг авч болох уу? Би энд сууж болох уу? Би зураг авч болох уу? Би энд сууж болох уу? Би зураг авч болох уу? Би энд сууж болох уу? Би зураг авч болох уу? Би ядарсан учир амарч байна. Би монгол хэл сурч байна. Учир нь сонирхолтой. Би ядарсан учир амарч байна. Би монгол хэл сурч байна. Учир нь сонирхолтой. Би ядарсан учир амарч байна. Би монгол хэл сурч байна. Учир нь сонирхолтой. Би ядарсан учир амарч байна. Би монгол хэл сурч байна. Учир нь сонирхолтой. Хэрвээ цаг байвал би явна. Хэрвээ боломжтой бол хамт явъя. Хэрвээ цаг байвал би явна. Хэрвээ боломжтой бол хамт явъя. Хэрвээ цаг байвал би явна. Хэрвээ боломжтой бол хамт явъя. Хэрвээ цаг байвал би явна. Хэрвээ боломжтой бол хамт явъя. Бид хамт явъя. Кофе уух уу? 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 Би өмнө нь Монголд ирж байсан. Би ийм наадам үзэж байгаагүй. Би өмнө нь Монголд ирж байсан. Би ийм наадам үзэж байгаагүй. Би өмнө нь Монголд ирж байсан. Би ийм наадам үзэж байгаагүй. Би өмнө нь Монголд ирж байсан. Би ийм наадам үзэж байгаагүй. Та энэ тухай юу гэж бодож байна? Монгол хэл амархан уу? Та энэ тухай юу гэж бодож байна? Монгол хэл амархан уу? Та энэ тухай юу гэж бодож байна? Монгол хэл амархан уу? Та энэ тухай юу гэж бодож байна? Монгол хэл амархан уу? Би Японд амьдардаг хүн. Энэ бол миний уншсан ном. Би Японд амьдардаг хүн. Энэ бол миний уншсан ном. Би Японд амьдардаг хүн. Энэ бол миний уншсан ном. Би Японд амьдардаг хүн. Энэ бол миний уншсан ном. Монголд ирэх нь миний мөрөөдөл байсан. Хэл сурах нь чухал. Монголд ирэх нь миний мөрөөдөл байсан. Хэл сурах нь чухал. Монголд ирэх нь миний мөрөөдөл байсан. Хэл сурах нь чухал. Монголд ирэх нь миний мөрөөдөл байсан. Хэл сурах нь чухал. Би бол Японоос ирсэн. Монгол хэл бол сонирхолтой. Би бол Японоос ирсэн. Монгол хэл бол сонирхолтой. Би бол Японоос ирсэн. Монгол хэл бол сонирхолтой. Би Японоос ирсэн. Энэ бэлэг найзаасаа ирсэн. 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 Би монголоор бага зэрэг ярьдаг. Би автобусаар явсан. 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 Би монгол хэл сурч эхэлсэн. Бороо орж эхэллээ. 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 Би ажлаа дуусгасан. Хичээл дууссан. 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 Би ядарсан болохоор амарч байна. Бороо орж байгаа болохоор би гарахгүй. Би ядарсан болохоор амарч байна. Бороо орж байгаа болохоор би гарахгүй. Би ядарсан болохоор амарч байна. Бороо орж байгаа болохоор би гарахгүй. Би ядарсан болохоор амарч байна. Бороо орж байгаа болохоор би гарахгүй. Бид Монголын түүхийн тухай ярьсан. Та наадмын тухай мэдэх үү? Бид Монголын түүхийн тухай ярьсан. Та наадмын тухай мэдэх үү? Бид Монголын түүхийн тухай ярьсан. Та наадмын тухай мэдэх үү? Бид Монголын түүхийн тухай ярьсан. Та наадмын тухай мэдэх үү? Би багш болсон. Тэнгэр харанхуй болсон. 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 Одоо би монголоор бага зэрэг ойлгодог болсон. Би хурдан уншдаг болсон. Одоо би монголоор бага зэрэг ойлгодог болсон. Би хурдан уншдаг болсон. Одоо би монголоор бага зэрэг ойлгодог болсон. Би хурдан уншдаг болсон. Одоо би монголоор бага зэрэг ойлгодог болсон. Би хурдан уншдаг болсон. Би өөрийн видеог хийдэг. Тэр өөрийн морьтой. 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 Би камертай аялдаг. Тэр урт үстэй. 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 Би газрын зураггүй явсан. Цай сүүгүй байна. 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 Энэ дуу их сайхан сонсогдож байна. Монгол хэл сонирхолтой сонсогддог. Энэ дуу их сайхан сонсогдож байна. Монгол хэл сонирхолтой сонсогддог. Энэ дуу их сайхан сонсогдож байна. Монгол хэл сонирхолтой сонсогддог. Энэ дуу их сайхан сонсогдож байна. Монгол хэл сонирхолтой сонсогддог. Би Улаанбаатарт өнөөдөр ирлээ. Бид фестивальд орой очино. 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 Би одоо бага багаар ойлгож байна. Монгол хэл арай амархан болж байна. Би одоо бага багаар ойлгож байна. Монгол хэл арай амархан болж байна. Би одоо бага багаар ойлгож байна. Монгол хэл арай амархан болж байна. Би одоо бага багаар ойлгож байна. Монгол хэл арай амархан болж байна. Би энэ үгийг санахгүй байна. Би таны нэрийг санаж байна. Би энэ үгийг санахгүй байна. Би таны нэрийг санаж байна. Би энэ үгийг санахгүй байна. Би таны нэрийг санаж байна. Би энэ үгийг санахгүй байна. Би таны нэрийг санаж байна. Би шинэ ресторан олсон. Би монгол хөгжим олж сонссон. Би шинэ ресторан олсон. Би монгол хөгжим олж сонссон. Би шинэ ресторан олсон. Би монгол хөгжим олж сонссон. Би шинэ ресторан олсон. Би монгол хөгжим олж сонссон. Би таны тусламжид баярлалаа. Би Монголд ирсэндээ баяртай байна. Би таны тусламжид баярлалаа. Би Монголд ирсэндээ баяртай байна. Би таны тусламжид баярлалаа. Би Монголд ирсэндээ баяртай байна. Би таны тусламжид баярлалаа. Би Монголд ирсэндээ баяртай байна. Энэ хоол амттай юм шиг байна. Би дахин ирмээр байна. Энэ хоол амттай юм шиг байна. Би дахин ирмээр байна. Энэ хоол амттай юм шиг байна. Би дахин ирмээр байна. Энэ хоол амттай юм шиг байна. Би дахин ирмээр байна. Монголчууд моринд их дуртай. Наадам бол Монголын чухал баяр. Монголчууд моринд их дуртай. Наадам бол Монголын чухал баяр. Монголчууд моринд их дуртай. Наадам бол Монголын чухал баяр. Монголчууд моринд их дуртай. Наадам бол Монголын чухал баяр.